Доорби үүдийн хавцалд 3 аймгийн цэрэг сунан орж, нам гүнт отолд эхэллээ. Гэн туулын 2 хавиргаас чулуу ба сум бороо мэт асгаран унаж, доо талын морд цэрэг сандран ботрон зүхтэв. Жанжин хан сэнэт суманд оногдон морин дээрээ ганхаж, цэргүүд нь 2 тийш бутарч уулын хавцал хаагдав. Бавын орой дээр цагаан тог намирч, тоймгийн цэрэг 4 зүгт чулуу овоолж хамгаалалт бэгтийнэ. Харин уулын сүүдэрт ботоо номын хурц мистийг бэлдэн амьсгаа төгжин онилох мөчөд тулж ирлээ. Сум нисэж агаар дундуур шонгон очоод тог унаж, цэргүүд самуурч түүх өөрчлөгдөв. 15. Ганц сумаараа 3 аймгийг тогтоосон нь. Төгөл мөрний дуулга харуулгаанд Ижилжээ аймгийн эзэн Үлзийдийн хүү Ботоо 3 сумаараа хяар нар дуулгыг тус тусанч цэргийн эрдэм олноос хитээдсэнд Тэмүүжин түүнийг үзэж тоон өөрийн ганц хүүхэн дүү тунмал тажийг холбож өгөхөр урагдогджээ. Үүнд Ижилж аймгийн зэрэгэлдээ орших зүрчидийн салжууд Сацаг Тоожгийнх 3 аймаг атаархан зүрчдэд чуулган чуулж бэд улстай байлдахыг зөвлөв. Сацаг аймгийн эзэн Сэнэт угна Алтан улсаас Жанжин цол олсон тул бие Жанжин хан гэж өргөж, Салжууд аймгийн эзэн Шаха болон Тоож аймгийн эзэн Тоймгийн зүг бэд улсын эзэн Тэмүүжин Алтан улсын бэлэг хүргэсэнд эремшиж адил жацуу Ижилж аймгийг арга мэхээр оруулж авлаа. Одоо бид бэд улсыг эс мөхөөвөл ажиггүй байсаар биднийг мөн үлдээшгүй хураамжлна гэсэнтэй Тоймог. Чадхуул тэднийг мэхлэн зочимт гоогоороо хурч нутгийг дарам байлдаж шөнөөр арилгуул сайн гэлээ. Ингээд Жанжин хан Сэнэт 3 аймгийн цэргийг бартал шалгаж 3 төмний тоонд хүргэж зүүн өмнө зүг байх Жарууд улсын Ванцог ханаас хуучин өшөөгөө авахаар очно гэж алдаршуулан бэд улс хийгээд Ижилж аймгийг мэхлэн эвдэхээр морджээ. Үнийг Ботоо олж сонсоод Мэндэн сандан бэд улсад мэдээ хүргүүлэн нэгэнтэйгүр өөрийн аймгийн цэрэгээ 5,000 шалган авч зүрчдийн захад байх Доорби уулын хавцал замын 2 хажууд бүглээ. Бэд улс мэдээ олж Тэмүүжин биеэр их цэрэг авч угтан байлдахаар хөдөлж үлдсэн цэргийг өндөр сэцэн авч хойд замаар орж зүрчдийн 3 аймгийн нутаг бас эм үрийг хураамжлан эргэлээ. Түүнээс Ботоо Доорби ууланд 3 өдөр хүлээтэл 3 аймгийн цэрэг хурж ирэв. Зүрчдийн цэрэг завд орж хагас нь өнгөртөл гинт улаабрын түлээ ба бад цагаан модны шуугаас зис бүрэн дуугарч уулын 2 хавиргнаас зэв чулууны бууж ирэх нь 100 цагийн азарган бороо цутгаж догшин мөндөр дэлдэх мэт. 3 аймгийн цэрэг огт санаандгүй байсан тул их л дарагдан цэргийн баг хагасан шархтаж 2 анги таслагдав. Жанжин ханы биед хид хідэн сум хадаж яаран өмнө ангийн цэргийг авч шувтлан Доорби уулын зүүн завд хурж ирдэл Шаха хэдийн зэв чулуунд оногдож өглөө. Жанжин хан их л цухалдаж шууд зүүн тийш цохин гар сууга гэж завын амны өмнөөр довтлон өнгөртөл зүүн өмнөөс гинт буун дуугарч бэд улсын их цэрэг дүүргэлэн хаалаа. Жанжин хан Сэнэт хавчгай голд хаагдж нэгэнт молтрон гарч чадахгүй гэмдээд яаран хойд этгээдийн өндөр дэвсэгт довтлон гарч дуулга молтлон аваад өндөр дуугаар бэд улсын эзнийг бэлхмал их өршөөлтөө гэж сонслоо. Бидний өчүүхэн амийг үлдээвэл би эцэст хүчээ барсугаа гэх үг бархын урд дэвсгийн хойноос Ботоо довтлон гарч Жанжин ханыг нэгэхэн сумаар харваж унгаан амьд барив. Ботоо Жанжин хан Сэндийг Тэмүүжин тушааж эзэн Доорби уулын зүүнтэй гарсан цэргийг дагуул
Би хадам мах хасрын хамт уулын баруунд гарч тэнд хоцорсон тоймгийн цэргийг байлцгаа. Хамаг хэргийн үндэс цөм тэр тоймгоос үсчээ гэлээ. Тэмүүжин баясан зөвшөөрч хасар бэлгүүдээ 2-6,000 гавшгаа цэрэг өгч ботоод хавсруулан элгэж бас ойд учиг уран гацаг хоёулд 2,000 цэрэг өгч хойноос дагаж туслахаар элгэв. Бото нийтийг тэргүүлэн уулыг давж хүн ирэхэд тоймог өмнө цэргийн мэдээг олж үлдсэн цэргийг авч гэдрэг дутаан дими 2 газар явсангүй бэд улсва. Ижилж аймгийн нэхэх цэрэг чулуун өнгөрөн үер урсах мэд зохин хурж ирээд дүүргэлэн хаалаа. Тоймог шахамдж голын хойд итгэдийн хожгор довын хаданд гарч цэрэгэ жигсан дөрвөн зүгт чулуун өнгөрүүлэн байлтна. Бото хасрын зүг хадам ах чи цэрэг авч хааж байх дун. Би хэдэн мордон ба сэжиглүүлэх тэмдэг бууг авч симээр энэ довын хойд биеийн тал нөмөрт хаданд гарч тоймгийг харваж унагвал даруй цөмийг дагуулна. Хасар бед хоёул оцсуга гэд бэлгүүдэд чи бууны дууг сонсмөгц довын баруун этгээ дээр гарч байлт. Зүүн этгээдийг сул талбиж тэдний буух зам болгон мөн манай цэргийн зүг хүмрэн аваачвал бүрэн олж дагуулна гэд Ботогийн хамт сайн харвааж 40-50 хүнийг авч шаламгаалan 70 хадын хойгоор тойрон гарлаа. Хад харагийн түлээгийн талд нууж үзвэл тоймгийн цэрэг цөм өмнө зүг хандж чулуу аваалж бэлтгэн. Хасар эндээс лав 200 шахам номын газар буй. Хэдээ харваж хөрвч хүч буурна. Би бас төмөр ширхэхт ном авчирсангүй гэлээ. Бото би эзний өгсөн болд ширхэхт номыг авч ирэв. Ах харвна уу? Аль нь тоймог буй гэлээ. Тэр цагаан туган дор зогсож дэлтгэн даруй тоймог мөн 15 цагаан талба хатгаж байхгүй юу гэсэнт хасар ботхын ном зэвийг авч 2-3 удаа онлон үзээд би лав алдна гэж санана. Дүү хүргэн чи харавтугай гэж хөнгөн зэв хатуу номыг ботод өглөө. Бото би лав онно гэж санана. Хадмах та миний харахыг үздэгвэ гэд болд ширхэгт ном хурц мэстэ сумыг шалгаж дүүртэл татаж хянан онилж хараасанд тоймгийн аман хүзүүгээр шувт интээ тэр тэг хагас гарч онлоо. Цагаан туг унсанд Тойжи аймгийн олон цэрэг нэгэнт самуурлаа. Хасар бото хоёулаа яарн тэмдэг буу талбуулан бүгдээр ил гарч харуулцахад хэдий олон боловч уруу харвах тул сум бүр хоосонгүй. Тойжи аймгийн цэрэг их л аюулдж үзвэл довыг бүсэлж цэрэг цөм баруун биес алан өөдлөх тул зүүн өмнө зүг голыг зан очлоо. Өмнө давааны оролд хүртэл гэнт буу дуурсаж учиг гацаг хоёулын туслах цэрэгт учрав. Тоймгийн цэрэг сүс хэмхэртэл аюуж яарн зэр зэвсхийг орхиж хоёуг дуулга тайлж даглаа. Ураг садан тавуул тоймгийн толгойг огтолж авч үзвэл үнэхээр өсгүй мулцсан тул морны ногтонд хийж дээр үлгэн их хүрээний зүг ирэв. Энэ үед Тэмүүжин мухлаа хоёулаа дор би уулын зүүнд гарсан зөрчидийн жанжин ханы цэргийг бүрэн дагуулв. Тэнд цэргийг 2 өдөр амруулан сая улстай эргэсгүй гэтэл зөрчидийн 3 аймгийг нийтээр эвхэн авч хүрч ирэв. Төдий бас 1 өдөр амарч дараа өдөр дийлсэн буу 3-т дуурсаж баярын харанга нэгэнт зохимогц 4 түмэн эг цэрэг хамтар хөдлөлөө. Арга газрын тал уудам тул олон цэрэг цугаар явж дөрөө зөхөж түржигэнтэл дуулалцсан имэлэ зөхөж их шиглэн дуулсаар улстай хүрч ирэв. Энэ завсар бүртгүүлжин жүшин хатан 4-р хүүтэй болсон ажээ. Энэ хүүг тэнгэр аянгалсан цагт төрсөн бөгөөд
Цэрэн гэрэл нь галан мэт гэрэлтэн улааж толиох тул нэрийг төл гэж хайрлав. Тэмүүжин ихтэй мөргөн золгож дүү хүргэний гавья зүтгэлийг мэдүүлсэнд өөлөн үжин маш их баясаж энэ их баярт отхон охин тономл тажийг буулган өгнө гэж захиа буулгалаа. Дөдий төрөл дөргсөн ураг садан ба сайд түшмэд улс албат нийтээр хуранчулж өргөн боотойг хувцаслан чимэглэж галголомтод мөргүүлэн өөлөн үжинд ёслуулад алтан хондгийг холбож 6 ёслолыг төгсгөлөн 3 өдрийн их хурам хөрмөлөв. Тономл тайжи авахыг мордон гарахад өөлөн үжин хүүхнийхээ гараас барьж хадмын нэрийг мандуулж төрхмийн нэрийг хичээцэх өөрөө хэрэггүй хүүхэн минь өөрөө мэднэцээ гэж сургасанд тономл тайжи нулимсай арчин салж явв. Тономл тайжи авахыг хүргэж мөргүүлэн эжилж аймгийн хотлоор хөгжим баясалцаж өв тэгш хурим хийсэн зэргийг нарийн тооцох